Яг одоо та бүхэндээ үйлчлэгээний 9 төрлийн давуу талын талаар мэдээлэл хүргэе. Нэгт, суурин болон зөөврийн 4G Wi-Fi, өрхийн интернетийн аль нэгийг ашиглан та өөрийн хүссэн газраасаа үйлчлэгийг ашиглах боломж. Хоёрт, үйлчлэгээний төхөөрөмж дээр Play Store-оос та өөрийн хүссэн аппликейшнаа суулган ашиглах боломж. Гуравт, WooCinema-с дэлхийн шилдэг шинэ кино контентоо түрээслэн үзэх. Дөрөвт, бүх төрлийн зурагтад Woo төхөөрөмжийг холбон ухаалаг болгон ашиглах. Хавт нэг төлбөр төлөөд багцад дагалдах бүх кино контентыг хязгааргүй үзэх. 6-ад бүх төхөөрөмжийн удирдлагаар дуу хоолойгоор дамжуулан хайлт хийх. 7. Үзэхийг хүссэн контентоо татаж аваад интернетгүй үедээч үзэх боломж. 8. Ухаалаг зурагтан дээрээ Woo application суулган ашиглах боломж. 9. Гар утсаараа үзэж байсан контентоо зурагтан дээрээ үргэлжлүүлэн үзэх функц. Гэх мэтчлэн олон төрлийн давуу талтайгаас гадна бид бүтээгдэхүүн үйлчлэгээ илүү сайжруулахын төлөө цаашид хичээнгүлэн ажиллах болно.